Би одоо дараа жилээсээ өөрөөний одоо бүр халгасаар дэвс тамаад зинх нь одоо Монгол маягийн болгож засч авах санаатай. Өөрөө дэвс тамчих нь зүгээр нэг хан маны бүр сэлгэж үдэж хэлээд байна. Гэри мод бол одоо тооноос бусдын дараа хийхдээ. Я мэнэ хөдөөн бас хөлн төмөө байна. Тэгээ дараа мэнэ нутгийн төмөөтэй ахтанаар одоо тэр би өндөөс төмөөнд явж чадахгүй юм өндөөс одоо нохтоо борнтога одоо тиймэрхүү юм ийм байл тэгээд яа одоо харилцан хамжилж чадлаа яаж вэ? Одоо нутгата мэнэ хүү маламал жаа. Одоо би өс 5 гошо малааны одоо бүр үрэхгүй санаатай. Бүгдий тэгээд одоо хамгаалтын төдий хэд хэд яваад байна. Бас тэгээд яма хөдөн төм хөдөн адуу зүгээр нэшэрний хайл гоцаад бүхэр нь одоо аваа юм тэгээд зөчөөд тавьсах нь холдаад нь гоцаад яваа гэж хэлсэн юм. Тэгээд юм зүгээр. Ойрын жилээс одоо бас ган гацхтай өнөөний малын чинь жардал их болчихоо. Яхаа орлогон бүр мал дээрээ жардал. Тэгээ мал аяад одоо мал чинь хүнч мал дээр хайртай мал аяа хамгаалнаа. Тэгээ би өөрөө одоо ирээд шатгын камер хийчихдэг ачаан жах хийгээд яваад. Харин хүүхдтэй яд бас тэдний дараас яваа гэж бас чаа. А их багийн дотор бас яхаа орлоо олчихно. Одоо ингэж бодоод хийж. Дахиад нэг нь өнөнд хоний арч яадаг бас нэ хэри юм шиг байна. Хөтөө гадаа яг тэг одоо хөр үйдэн чагд бол энэ чадаа бас энэ нэг даарсан хүн дах гэж байна. Даарх юм гэдэг нь энэ өрөөд болохгүй гэж байна. Өнөөдөр хэл аваасаа шүү дээ. Үний цаадаа тэнгууд Итэлэл ахгүй өгөл юу вэ? Мэгдэл голцгийг өгөл. Сайн өдөр хорооноо хай. Тэр үйлдэр хоны хорооныхоо хомгонд арай болаад тацхна. Сүн дээр нь оньо. Арай тацхна арай бүр мага дрэглөө бас хав халуу. Сайхан чигтчгэр байж. Итэлэл. Тэгээ ханиан гаргалаа хорооныхоо өнгөд нар нараа ойдно. Тэгээд бас. Шигэд ус юм игээд өгсөн даа. Үгүй ээ тийм ч одоо энэ. Хой өгсөн. Танаа мөн топ толах юм. Яаж хүч юм нэ? Хөрсөй залгич ямар нөхөл бий. Одоо шитгэхийн хэмжээгээр зүгээр юм байна. Одоо жирмийн бол сайхан угаа цэвэрлээд хадгалж яа. Хэрэгээр дараачаар. Хай юу надаа сайрээ гэдэг юм шиг. Нэг арсаа одоо хөдөө хөрж их мэдгүй зүр авахгүй байхгүй байл гэдэг. Одоо жирмийн хайж ийн гэдэг. Тэгээ одоо юу ахын энэ хавийн ахтаа нараа шүлэг бол
арсааны одоо хайвал хайр нэмэга одоо ахч юм болгоо тав. Хавч юм болгоо тав. Тэгээд авчраа гэж. Тэгээд авчраа гэж одоо тэр чинь би нэг юм болох санаатай орж байна. Хаш юм болох цол хөндөй хэрэгтэй. Одоо мотор сэтгэртэй хүмүүс судал дээр тав яа гэдэг доороос зөөлөн болоо. Сандор төрхтэй басуу. Тийм бүдүүн төрхтэй басуу юм басна юу. Одоо төрхтэй басууд яаж ирэх зүр амь игээд. Одоо гадаа тавьсан төрхөг нь өглөө босоо суух үед нь бүрхий хийдэн бий нээр нь гэж яа. Гоцоргоо жожоо хуцстай бас юм надад долаалахтай тань байна. Тэр өнөгт нь яваа төрхтэн бүсгүй араасан бүсгүй олон жингэрэг. Тэгээ одоо нуруу хол өвдөх байлтай. Тэгээ энэ арсын их аби гэдэг басуу. Одоо төрөг өрч. Одоо энэ тэргний залоочод яна за арсан яа. Яг нэг арсгүй хоригчээгүй биш. Өөний ааш нь сайха өчүүлээ боловсруулаад авчихвал яг нэг хоригчээ юм. Ер дээ хоньны арсын өлтсөн гэрдээ одоо өнгөдөр юм. Чагаанаар нь өнгөсөн. Өтрлэгээд энэ яхан тосом осцой бол гадар хийж болохгүй. Өнөө тосом гадраа нэвтрээд харлахтай. Ингээд цагаанаар нь 2 жил өмсөлөө сайхан тосомсны гараар энэ хорлт өнтөрний явахсан. Энд юм хийснээр хорн авчин шүү. Тэгээд өнгөснөө дараагаар нь одоо яг хоол төрөл ирлээ гадарлаа. Явчаа. Манай энэ одоо тэгээд хараар өвөөлөд цагаан юм яа, хар цагаан юм байна баяу. Одоо нөгөө нэг шилтгаан нь бол энэ уул одоо нутгийн мал их цөөрөөд одоо өгөл төр сай дээр зөвлөөд ондон гадрын мал яагаад байна. Энэ нэг талаар одоо ашиг орлого саяа, нөгөө талаар бас энэ жарлаг илүү. Дахиад нэг нь энэ байгаал даа жогцогч талаар байгаа нэ. Тэр уулын мэлэн нутгийн малч нь үдийвэр жижиг одоо юу болох юм бэ? Энэ гөтнөө мянган жилийн мэлэн төөцийн сонголт. Тэр байгалийн сонголтыг бүр туулаад ирсэн жогцсон. Энэ нь давуулаг талын ус бодол юм байна. Одоо өгүүлдэр цайлаа гэдэг зосон удам нэр нь юу аавал би хөөр ашигтай. Шууд гаднаас мал авч ирээд үлээр энэ малж байна. Айгуутар тэдэнд бид өргөд жарч болчих юм бэ? Одоо хажаад энэ тэр тажиж асараа. Хүний гар хараад лийддэг мал. Тэр өөр юм буй өөрөнд төжигэд өлчөөд яваад өөрөнд төжигэд явдаг мал юм шиг. Тэгэхээр чи одоо хүн гараараа төжигэн нэг өдр болгон тэрнээс салж болохгүй. Уулын мал нутгийн мал гэж бол одоо жоны чиг сайхан ус бэлчээр яваад ирэх одоо тэрэнд мараас жаад байгаа. Сар 20 хоногоор өлчөөр дэн тавьчихад нэр наадам тойроод одоо тэгэл явчихсан бэр. Одоо чи нэг өдөр усахгүй болохгүй гад. Одоо тийм дураараа уудаг ус бэлчээр байхгүй бүр тарлаа гашаад яваад. Одоо чи нэг өдөр усахгүй юу амар. Төний халуунд чи нэг өдөр усахгүй гэдэг чи өдөр дээр хааш. Бас энэ хангаж яваа. Хайлал дүүрлээ гад. Гатаа өгчихгүй. Нэг өдөр тэрий тэжээхгүй болохгүй одоо. Орой оройнд энэ жаа. Тэр өөрөө яваад идэхэр. Одоо тэр малчи юм аа гэсэн ойрын жилд тажигэд байсан. Өгөл бэлчээр байлаа гэд нэг тажиж эхлээ үүдэн дээр ч жогсоод явахгүй наа. Бас мооч аа гэсэн тэр бэлний идэе гэж бодлоо өөрөө явж гэсэн үг.
тэгээд дөөд цэг ажилхан тийм ажилт барга зүүн нотогтой хайртай тэгээд нүүдэл маллаад хийдэг бол одоо сая амьх бай зэрэг нь. Өгүүл чи төм хөрөө гашаа бариад одоо юу аа нэр нь хамгаалж ийн нэдр дээр юм барга өргөд л өвдөлж ийг. Өмнө нь үл тийм байгаагүй шүү дээ. Одоо өвлөн одоо адаа хөлдөж өгч яаг. Энэ хөлдөж өгч чи бүр хөрөөний гамшихаар хөлдөж өгч. Өөрөө байсангүй л тэр одоо бас уруудаад яваад нэг уулын өнгөр юм уу макхи өнгөрд оруулаад тэр хөлдөж өгөх гэж болов. Ани хүрээд багшихдаа уулын ар хайр дээр юу ажих юм бэ? Энэ хөлдөж өгөхгүй одоо хаа юу. Өөрхөн зөөрөөд явь явд дийлхгүй. Уруудаа дэвээд өмнө нь одоо бүрээ гашчихсан юм зэн дээр одоо явах гэж байна. Тэгээд ихнээрэн бол одоо захын ингээд өндөрт нь ороогоор. Тэгвэл энэ захын сайн сургаад очиж байгаа. Тэгсээр арт гэх юм бол захын сайн сургахгүй бол одоо тэгвэл арах шууд юм. Хонкор. Энэ ар зөвлөлтний одоо утргууд юм арим багт нөхөр юм. Тэгээ нэмэрхүү нэг тэгээ өөний чинь бол уулдан гэдрэг мод гэж зэлдэг. Арс тэгээд хийч одоо гэдрэг арс гэдрэг гэдэг нь гэж яа. Одоо бол одоо тэгээд нэг яа. Тэгээ араас нь госууртай. Одоо госуураараа босаад өнгөлж хөөд. Одоо ингээд тэгээд цонгаад. Сайх идэ орсон арс бол одоо ингээд дөрвөн шаарнаас нь дөрвөн удаа ойлжүүлээд дөрвөн дэйс нь сунгаад тэгээд зихсэв. Босох юм дээ. Ата одоор там манай настайч бол энэ тийм жоон шүл уулаа. Шүл уулаа дор нөн өөг дос юм шармайхын гусна. Тэгээ гусаад өнгөрлөө одоо өргөд угаагаа гатаач гэсэн үс юм шиг. Гатаачгаад өргөд одоо энэ цагаан да. Давс дөрөхэд. Тэгээ энэ юугаар нь хоньнач өрөөний яс байхгүй юу? Өрөө яснэ тэр арын сэрвэгийг нь авч хэсглээд араа шүдээр нь ингээд маажаад одоо. Тэгээ ингээд цаахан дөрвөллөө боогоо тавьчих цаахан авсраад. Тэгээд өдөр өдөр одоо өнөөг чинь өргөд цагаа нь өтгөрөөд ирэх үед дахиад шингэн цагаа нь байдлаа өдөр өдөр мааж. Ингээд 5-7 өдөр бол өдөр. Тэр үед одоо нэгд нэг ингээд арсаа хаа байдаг ингээд. Тэр эл тэр үед одоо эл эйлний ямар тогоо нэр. Тэгэхээр эл эйл ямар арс гэж нэр. Одор айдаг гинэ дандаа Монгол гэр зоож исэн цаг үе. Одоо яг үнний хэлвэл манай энэ мат тот ч юм бол одоо миний веер аваад үед яг түр итэр залуу насны үед бүр нүүдэл мадли хийж исэн. Тэр үед одоо энэ арсны өгчээр л одоо холдохгүй. Зэрэмдээ одоо отор айдаг 9 үед нь төс нүүж юм. Тэгэхгүй л одоо энэ нөхөний ачаар. Тэгээ одоо би бүр багасаа хүүхдээс нь сурсан. Одоо өөжөөс. Тэгээ манай өөд чи бүр арсаны идэ байл нь ойлгүй. Өргөд энийг бүр юм. Тэгээ одоо готод ороод ирлээ. Бас өөр хийшээд байгаа ч байна. Арс яадаас бүр хамтдах. Ярмар одоо бүр ахгүй нэг одоо хайх юм даа нүрдээ. Тэгээ одоо өнөнд явас. Юу яах вэ? Болов одоо хэдий өлтөхөөр одоо ахтоноостой явас бас хийхээр бас өөр өмсөний хөдөн жоосол нь бас амьдралдаа нэмэр болчихгүй гэж бодсон. Тэгээ ингээд одоо нэг асар цоочхоо нөхчөл нөө. Ийм байдлын дараа одоо би эргээд нутаг таарад Мари дүүн одоо юу дээр дээр байж байгаа тоотраад яваас. Нэг Монгол гэр өгч. Тэгээ одоо энэ Монгол гэрийн төшөөд нэг үлэг арсаар. Сүүлдээ одоо нэг одоо арс аль нэг авчиж өгсөөр.
одоо миний өлдөг даачаас яваргаа 100 гаад арс болчихэ. Зарим нь одоо арсаны над авчирад өгч юм. За юм болгоод аваа л гэнэ. Одоо хүн өгж их юм ийм яа л яалаг хайж болохгүй байлаа. Энэ ч одоо бас л болоо юм. Тэгээд одоо өнөө жил яа сөрөө орцохлоо. Одоо тийм би өлдөд ийхгүй маяг те. Одоо хідээлээд хідээ орхоо бай. Тэгээ яах вэ одоо ингээд ог тасыг гасаад угаагаад гатаагаад тавьчихвал дараа жил 7 орон год нь ааж оролд явна шүү дээ. Ер нь би бодлоо юм аа одоо манай Монгол малчтууд одоо мөр Монгол гэр энэ нөхий горг бол бас манаастай баг горг өрдөн гэж хэлээ байна. Тэгвэл Монгол гэр их өд нүүж байгаад мал аж ахуйгаа өнгөрсөн цайгаа аваа явж ийж. Тэгвэл одоо нүүж байгаа үед Монгол гэр шиг одоо дөгмөлтөө. Тэгвэл гол нь энэ Донаалг гэдэг чинь одоо нөхий нөхөө өнгөж байгаа. Одоо 80 онд мара физиклэхээр хамгийн ахтар одоо мандаа шил нэрсэн. Физиклэх гэсэн юм бэр хадэр хөлдчихсэн. Тэгэл мөн Монгол гэртээ тэр үед одоо хүм болгоны нөхий хүн дүн нөхий гэдэг нөхий говьцтай байсан. Тэг өдөр нэг төс төйөө байхгүй яа. Одоо тэр юурээс нэг торлог нэг авч яа. Яг нь торлог төөж ирээд идэж явах юм болгоул дөөр тийм дулаалах ажиг гэж байхгүй. Одоо энэ нөх дулаанд л өглөө басхын үед соолготой бас хураа ожиж явж гисэн байх. Одоо жохот чөмчөөд эргээд галаа төлөй хайлуулаад цагаан цараа уу. I was told that the people who were in the world were in the world. Тэг би бат энэ надаа. Тэг энэ манай чадаачод. Тэр өнөө хэчээд хэрэгтэй байсан. Ханьян жараад махин ичглээ. Чаата арсан яг хэрэггүй байд. Энэ бас одоо өднө. Долоолах хэлмрээ алдаагүй. Энийг өлдөд болосроод үгүй үгүй гэдэг санаа амар. Өмсөд явахгүй. Хидэлээд өлдөөд 100 гар. Аа. Тэр үнэ хидээс аасан би болоо. Хидээс аасан гэдэг. Би хидээсний юм. Би одоо хидээс чинь сайхан хидээ авч байна. Тэгмээ. Аа, яг хидээ авсан. Хидээс аарсан гэдэг. Би шар махын тэг хор. Аа, тэгмээ. Орж гар өөрөө хидээс. Аа, най доор байсан. Өмөд бид. Доор байна. Аа. Аа яг л үнэхээр даа асуух. Миний энэ арс мөр эрм болчихоо. Амцгүй байна. Одоогоор амцгүй. Энэ одоогоор амцгүй. Оо. Болсод дэрм н аавар гэдэг яаруулаа. Яа болсон. Хараа.
жоохон зөөлөлтэй дараа эргүүлээд а тэр хэдээр ухсаа зөөлөлт. Манай тань нас их дээ нэг юм яасан ба. Өөрөөр да энэ соёлын хавсгалын үед нэг өм тана, нэг бүдөөр тана. Ардан даасаар хатаа юм. Бүдөөр тана ямар ч дөрвөн цагаат аваад байгаа. Хоёр хүн морин дээр өргөд авах байсан. Дараа дөрвөн цагаа юм. Одоо байсан юм бол ямар ч ахан сте бом жасаа тань. Танай тэр үуч аад өдрө болгон таныг хараа. Өөрөнд чахан дээр хараа. Өөрөнд зимдэг үгүй. Тий. Одоо бод яаж яах вэ? Бод яаж яах вэ? Ирэх бүтэн өөрөөр гарна гэдэг. Өдөр нь бодгүй байх танаа. Өдөр нь бод одоо хас хоноо хойд гэрэг ганц дөрөв гэрэг гом гэрэг ханд бодгүй байх. Өөр дэр ч одоо маяг. Би өдөр таны хаарсаадаа идэлээд хэлтэх нэг жоогоор. Тэг. Яг жоогоор. Ани та үд. Зоо тэгээ 200. За чи 200-аар болчих. Зөв. 200-аар хэлчих. Оргид шууд манаас арс ахын гоо үйд. Таны юу юу? Мөнгө нэгсэн болчих. 200-аар тогтчих. Зөв. 200 үгүй гэнэ. 200 гэж сар сарын дотор манаас ирээ авчих. Эний юм хийх гэсэн хүмүүс ба хамгийн түрүү эний мэд нор нь энэ шармахыг ярилгахчихсан. Дээрээс нь яг идэ дотоо орж ирнэ. Сэ идэ орсоор энэ амархан хоор юм шүү. Одоо их идэсээр энэ ч үсэнд байцчих гээ сайн яа. Үсэнд байцсаар жаадаа баяр. Одоо би идэл яа нэ айна. Гэнтэй их гэтэрсээр үсэнд байж гисэн. Энг тэний хэрэгжээ байх яах вэ? Хоёр шэри. Энэ ч бас. Яг ээга дээр жирэ. Өвдөө хайчихсаар одоо хүнээ. Ховор өгье. Ата магаатарч бол энэ баг яг дэтрэхээр. Үнэн цаас битүү болохоор нэг гэдэг мэдрэх. Гэтэрэгт мэдэрх юм даа эднээс би тасарч. Энэ гүцэн. Ингээ татаад байх. Энэ бүхэн миний бүхэн орох юм санаа. Тэг гэтэрэгт жий. Сайн мэдтирээ. Тэ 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 Ego i to da kaska bus. No ta na me khura khamna sana na ga. Khabla yapsin jin hun ga da tanhin na satn na na tuulai na arsa ugj ya. Tiim na. Yamar tuulai ta tuu gud tuulai. Usn aimar sa goi saikhan usde. Net na ji yerj. Ada harin öldeegu. Tiigud aya me na me khushun dere na arsa tu hun baikgo gud avsan gu. Goi saikhan. Mu khushun na net na ngi ne ji. Harin bi harin da bi jo tsur tsur ga hulkh marsa chi. Хавад ирсэн болоор сэтгэрээ. Арбаад сайхан арсан юм даа. Сайхан битүүгээр өвчсөн арсан. Тэр нөхөрсөн анцхан нэг. Нэнгэ харин нэг. Усны их сайхан гоё юм.
Эргээд энэ жил цуугаад юу яасан чинь дараа хавар нэг бүүдүүд нь баргалсан суув. Өнөө одоо чинь нэг жийхэн атэр нэг л жил юм бэлцээр тэр харгалдаад одоо хатагт юу төл хийх нь 20 мант юм шиг. Тэр чинь одоо бүр орлогоос хол хийдэг гар. Битүү гар. Сэжи тийм одоо нэ сүүе чанар да хүрхэн байсан. Яя дараараа юугаар явсан бэ? Тийм шүү дээ. Ийцсэн юм уу? Бүлтээр зэрэг сайхан өөрөө дураараа болчих юм уу? Тэр ондоо биш. Тэний жийхэн юм л нэг л жилийн жүлэг ийдэн даа. За хожирхүүний тохирж ийдэг юм уу? Мутхан дүрм хожир. Ийг хожирлык бастай. Газар бол гэтрүүлчих юм. Тэр өөрийн дураараа бол өөрөө тачвалээ. Малын тэр одоо бүгэн төхөр болох чадвар пислокын чадвар тэр үл хүнээс тав. Тийм үү тэр чинь ердөө мал байт. Айл үйдэ юу их хөөрөө. Одоо мөнтө ороог хүүхдүүд л тийм чадвар байна. Тэг ямар нэг жийл гээд очив тэр одоо сэрлэр далд зэлэрэн тэр өөрж авч идэв. Өөрөөр хэлбэл хүүхд тэр шороо идэж ихтэн бас нэг жийл гээд удаа. Тэг чи бүдүүн хүн бол энэ шараа идэж болдог гэдэг шиг сэжиглээд идэхгүй байсан. Үндэ нэр дээр орд нь бэйнэн жохтой юм байлаа гэдэг тэр шарааг нь үзээд биш юм аа гэдэг. Тэр шараа идэж гэсэн байлаа. Хандлаа шараад нөмд ордог гэсэн шүү дээ. Аа тэр настай жоо жоохон шараа энэ идэг бүр алдаар идэв. Аа тэр маань тэр хорг их шараа идэж ир байлаа. Тэгээ тэр чинь бүлээ боёны төмрийн өлмөд татгатай шараа гэж. Өнөө нэлх малын тэр өнөө юу үлд дотхгүй. Кал зол. Тэр өхийнхээ сүүгөл заагаа. Тэр юу дотмог. Төмөр дотмог. Тэр төмөр шингээж авахын төлөө шараа гэж. Тэргээ тэр идүүлэхгүй одоо харгалаадлаа. Чадаа ороо юм уу асуулаа юу яагаад яа.
тийм идэх нөхдөл жийхэн явах гэдэг хараа. Зүйтэй жоцоодох юм байна. Өчид тороод. Тэр төмөр өлмөт нь жосны улаа уур гэж бодод байдаг. Жосны улаа өнгөт нь тэр төмөр өлмөт гэдэг. Тэгэхээр нөх хүсэл хараад надад. Одоо жос татгах хөвч ийм жос цай хөвч нь жос татгах хөвч олж явах юм жоо. Одоо их хүнээ тэгээд тэрдээ хараад. Бүр Иесус очсон дээр. Аа, Иесус яа юм даа? Иесус юм даа таалуулт чинь. Яс жиндэнд бойно ашигтай тастай юм чинь өн болохоор үлчий өн моо гэж. Зохом одоо тэр малын жосон дотор ч юм бол төмөр өн хамгийн өлүг байж байгаа. Тэгээд одоо жосон дараа өн дөр жосны өдгч их хүнд бол тэр одоо харш. Хаан зэн жосог гэр өчтөр. Өчтөр гачаараа баг нэг жийц. Яна нэг жийц ицсэн гэсэн баг гачаараа нэ. Жийц. Аа. Хоо би чанаа яхад нэг хоньны хадаад зүгээр нэг л дүнд орой цанд цаа өглөөжийн халаагаад жигнүү талаагаад нэг дүнд ицэхэд нэг өдөр явдаг. Өглөө тэгэхээр яахан жос идэд ундаас яахан жас идэд өрөө болохоор идэ өлсөн гэдэг юм яагаад. Одоо бол тийм хормол өвчтэй хүн байна. Тийм тормол өвчтэй хүн ч юм. Их зүдэр юу яснаа. Одоо сууснаас болсон тийм одоо бэйнэл тэр оох тас нь хорм хорбол гэдэг нар хормол гэдэг хорбол гэдэг нар дээр ядлах юм ч чамд яада жаха моо ус чи гүчит гараагүй юм над тол юм моо ус байхгүй надандаа хөл заваад байх юм гот тавсаа жаахан тамирчих маа зүгэл жаахан амс хийгээ Одоо тийм үнийт надаа өвлөнд хийх аргагүй шээ. Энэ мө гэрэ залхинд хийсэж байсан тарил. Доошон татаад дөөшөнд хийсэж. Чиний чинь юм шээ. Сайхан идэлэхгүй болох юм. Яралын надаа дөвдсөн тоосохоор нь шээрууд юм үгүй байна. Үтээ тоолдсэн. Оож юм шээ. Энэ танаа чулгаа харсан даа. Яг гусаад хатаагаа. Үсэн ярмын зүгээр нь ярм байна. Цаасаг нь үлдсэн. Орон сүрэнүүд юм ясаар нарсаа үлдэхгүй лээ надаа. Арсаа үлдэхгүй лээ надаа тэнгэр хилэн байна. Одоо би айл сакваад аваад тавиад. Одоо өөрөөр хэлэхэд сонгосон юм. Яа бусдур юм уу? Аа бусдур сам нуу. Аа тэгээ одоо гэрээ хаасаар өслөөр. Дандаа мосоо өвсөн болтоор гадаахан яс. Мэд хавар залхин гарвал хийсэн юм чинь тас тас юм гэрсэн надад ч гэсэн. Энэ юм аа. Хэлэхсаа одоо өөр өндөг гараараа ороод яа. Гараараа орох нь чэгийг болно аа. Яг би одоо тэр юу өндөг тануулчих. Омоо. Шинхэн гар байна уу? Аа жаахан тасчих гад яа. Тэр өнө хөвөн дандаа гэдэг юм. Тэр ийм утаарна. Машинаа хамжина уу? Бо машина олцоо согтоор юм байна шээ. А согтоор. Орхоор согтоор. Тэмөөн ослоо танд гоё намжээсэн. Дандаан тэр юу гэнэ? Бүйнийх нь оос одоо саргуу ингээд ялгаад авчихсан юм. Яаж ч юм хөвгөн орон дээр. Энэ бүсүүхэн бого юм гацхан хэлгэсэн биш дээ. Замд бас өөр хайж ирэв юмсан. Өөр юм хайж ирэв хайлгсан гэсэн үг. Юу юм хайлгсан дөө? Хайхгүй. Хайхгүй. Хайж орж хоормог юм болсон. Биш. Тэр нь миний мэдчихвэр юу л байна нөгөө. Аа. Бас чөлөө нөгөө. Ямар ноос шиг юм хайж байгаа дөө. Тэсэр хайлгсан нөгөө совхол амрах шээ. Зоолгосахгүй шээ. Тийм юм хэлээж хоормог юм болсон. Хас совхол амрах юм бол шээ. Биш гэсэн. Нөгөө хайлгч сайхан яаж хүмүүс юм уу совхол.
хоровчрыг үчи. Хоровч. Харин үчи. И мончих нугоза. Арсан зөндө жолон байна. Аа. Арсан жолон байна. Хаан жахан зөв. Тэгээд чи юу вэ? Атаа юм яа. Гасхаад орчихгүй. Би чи одоо өлөгдө жол өршчихээ бас. Чиг авчихсан чи. Харин чигтэй байна. Аа. Чигтэй байна. Чиг. Балгараар хийчихвэл аа. Тайл балгараар хийчихсэн дээхэн дээр. Яин зүгээр арсныхан жахаа. Гэе одоо энэ чинь яа л гарч хаалх. Цөвгчөр нь дарах тэр үжүүр нь яая. Аль хаалх үжүүр өөр. Яг хань нарса шэрнийх нь арсна харин агуул. Шэрнийх нь дүндөө юм. Хүчүүр нь. Хүчүүрх нь дүнас уу. Хамгийн сайн чи хүчүүр сайн юм. Ортогоо шиг луусан галаа оруулах. Өртөөтэйг юуг энэ татвар юм бэ? Болтой. Ам. Оо, энэ гоожоод. Орцсон. Тэгээд яас нэж. Хоровч нь орцсон байна. Тэгээд норсон байна. Тэгээд. Наас их хөдөлөрөлд нь. Их шүүлэд гаргачихсаар. Нэг өдөр. Тэ жаахан төргөн шүү яаж хэвээд өлдөг. Чин амаргүй болчихно аа. Идэв дээр. Аа. Идэв шүүгийн төнчөөлөгч нь. Гэтрүүлсээр үсийн дараа ярьчих. Одоо дараагаар гоогт өсхий. Өсхий хийсэр завяач маас. Юу? Өсхий. Аа. Мэсхий би багдаа хийж ийсэн. Одоо яр бол үлгэр. Манай 98 онд нь башаад байгаа цагаан нүүр нь. Тэгэхэд одоо энд үнэ байшин цоол ийсэн үү. Хэн батлаа тэнд үнэ байшинтай айлбар байхад энэ Монгол юм. Манайх нь энд одоо яг тариа захтай болох уу, тариа гандар байгаа бүр байсан. Тэгээ манай нь Монгол гэр байсан. Одоо тэр он юм. Одоо гэрэн бүтэн байх. Жондан жослон дээр л байдгийг. Тэгээ жослонгийн гэр чи одоо нэг шүү дээр тэрээсээ гоочхгүй шүү. Бараг там бүрөөсч. Тэнд өрөөд оцсон ч одоо өвөл суурна. Өвөл суухнаар одоо манай тэр хай таажиг өөж юм. Тэр үед ч бараг 80 орчихсан байсан. Тэгээ тэр одоо тэр нэг гөр уурлаад аюухгүй юм байна. Эсхи мэсхи. Тэгээ одоо нэмээ өнгө өрөө оцсон одоо өвөл суух гөрний ба. Энэ тийрэх энэ дарга маргаа төлцөлд одоо ноос ичин ирэв. Тэр үед одоо мэн ханя намар нэг хэтлээ ээ нэг хавааж өгөн. Аа. Энэ бүгд төрөрт юм шиг одоо нэгэн дэм ихгүй нэгэн дэм байх. Одоо нэг яг нэг эсхийн нэл уулах тийм үү одоо сайн бол хоёр эсхийн нэл. Тэгээ одоо манайх одоо онцгой байдалтай одоо тийм үү гэрт яраад одоо бараг нэг гэр өвтгөрөхгүй ноос олоо. Тэгэд за нэг нэг юм болохгүй да. Одоо нэг юм болохгүй юм. Юм болохгүй үед одоо манай насти яа да ахтай хэрэг энэ дандаа айлын гэр юу гэдэг вэ? Одоо нөө ахтай бид нараа дүндээ одоо готороо мөгдөрөө нэг борох тойроо борохтай зүлэгтэй юм аа. Одоо айргын тава хийх юм. Өмнө нь нөө наас яж нөө нэг саваагаар саваалаа. Сайхан саваад л сүлдээ гарцхаад одоо нөө олон усаар хэвчих юм. Асаалагаа. Тэгэхэд одоо нэг өсхий хийхэд өөр хоёр өсхий жалгаад нөх өсхий барьсан. Агнад бол тийм бүдүүн жолох. Өнөөс болгаад яваад ийм авчаад. Тэгээд тэр чинь одоо бүр хараараа нухчихсан шүү. Галсан дээр одоо. Нухад зэрэг нийчүүлж байна. Аа. Өсхийг нийчүүлж байна одоо. Юу юм? Ата чангараач шүү. Чангараач юм байна. Багтаа байна. Бидний юун дээр нөөсөө бидний мэрэр гэж чирчээсэн юм. Яа, тэр тэр зүүн биш чагаан таниад ийж юм бодчих юм. Мэр орч хэрөө. Мэр орч бөмбөлөөд л өвч. Харин тгээ чангараа. Татгаар араач харна. Эглээд атаны хан дэний авч ирээд одоо олон молон гэрийн хоосон бүслүүд хамжилаа.
저 돈도 나도 언친 존나 쉬어도 나 알아서 가는 거. 어떠나 알아서 하다 하일 때 주시다. 하일이 임했다, 인자다. 이때에 될 때 납치고 됐다. 그리고 이때 제가 가득사람 납치해서 해볼게. 단단히 납치다 갖고 와서 와서 하다. 그 이때 비엔 가다 오랜 선을 쓰는데 무진 밑에. 자, 지금 나다.
гадрам бүгдийн нөтгөл авчихна. Жаан гадрын өвөл жастахдаггүй. Хавар чийггүй, хавар сан өгснөгөө саяад ойлгодгийг. Жаангад бэж итл одоо халуу орч. Халуу олно гэсээр одоо манай энэ өлсөн гадрын ч одоо гэн халуу. Тэгээ хөдөөдөл одоо энэ гадрын гадрын агаар мандал хөөрөлтийн байдал болсон. Одоо барааны өвөл гарна гэж орд дийхгүй тэр муухан. Өгөө нэг жал өчхөө зүгээр тогоо нөрж ихтэй байх юм шиг. Дээш яваад гадрын гадар дээр барааны ус орж ирэхээс өмнө тэнгэр дээрээс дээш уур шаарч гинж одоо ямар бараа юм. Энэ намраар та их хадж байгаа ч бас нэг ганны сойрыг тавьж байна бараа. Аяанд одоо манай нутаг ганцхад одоо зүүн шиг хийтийн шилд шинийн готын одоо хийтийн шилд өгс хадж байна. Зэгхэд тэр газар төрөө жилийн гэн хадсан газар бүр хадлан байдаггүй. Өн төл өрвийн сэрвэж шим шингэн нэг юм байна. Хэдий өгтэй газар тэлий сайн байна. Тэр одоо яануу тэр өгтэй юу өгстэй байсан газар өвлөн засыг хорсон хэрэгтэй. Цэгмээр өн Дасч нь одоо хаврын бараг зөний гол ортор чигээ хамгаалаад байна. Дахиад хөрснийх нь долооны өс хамгаалдаг юм. Одоо зүгэл басдаг асуудал орж байна. Яа одоо өвс их жагтэлгүүрд гараад хаашаа хаашаа тайд юм. Одоо мөн бүр нутгам нүтгэлээ хадаад л Тэгээд ч одоо явсаар явсаар сүйдэн бас л нотгтаа өвс урахгүй юм дээ. Мөн л ганд болох юм дээ. Одоо төрүүлж байгаа бол одоо манай аймагт хөвөө шаргалаа. Тийш одоо гадар цагаар бол их амархан юм. Манай нотгод бол ганд нэг юм өгдөггүй. Жигсээр жигсээр одоо сүйдэн ол молон татгчтай өсөө ойрын жилээс өмнө манай хэрэг бали үжим юм биш ганддаг байна. Одоо өнөө жил сонсоход хөлөн бөр ус ганд чинь гэж. Тэр би бат юм дүнд хатчих дээр их нөлөө тэ юм уу гэж ойрын юм да. Одоо нөхцөн газар өвөлдөө жасаарна. Өнөө тогтоох юм байхгүй. Өргөө залхин гарвал бас хийсэл юм. Энд ч одоо уулын ай шугаагаар нөхцөлдөг байснаас одоо бүр
нэг нас дург мал өвс ногоогоо яг бүр нөчлөлдөг боллоо. Энд ч одоо бас намаргүй явдлаа. Малчаахан малаасан талаад хатад орж ирдэг юм шиг. Тэгээ энэ дахиад нэг нөхцөл байна. Энэ хүүхдээ ч готод байна. Яаж вэ? За өмнөлөө сургаал зовлохгүй. Тэгээ гэр хайсна өвөг өмгөл болсон бид нэ энэ хүүхдээ авсан. Хоёр хүүхдээ та шалтгаан энэ үстэйд нь тэгээр нөгөө малаа амтгүй. Тэгээд үүгтэй тэндээ суухнаас юм басна. Одоо дээрээ талаа орчих өөрөө одоогийн тэр арива ааж ич дийлхгүй. Ойрын жилээс нэг жахаа өвдөд өвчө хоож өгдөг. Тэгээд одоо хүүхдүүд яаж нэг асар аваад. Одоо хоёр хүүхдээ дадамдаа тэгээд нэг жимдэгтэйг нь гурав бол одоо бага сайн байна. Бүх сагнад гэдэг чинь дандаа суугаад болохгүй юм ааш. Амьд хүн чинь бас яалаа гэж яха хөдөлгөө хийхгүй. Хэтлэг хаар хийдэг аж байж хийж. Одоо суусаар эцээ болно яах юм гээд. Өчгөн хингэрээ гадагшлаа дийхгүй болсноо. Одоо хэрэг чинь асар цоочхоод. Одоо асар цоохон зэрэг биш. Сайхны дотор усны муухай явлаа. Тэгээд асрын тажир гэдэг чинь бас орлог байхгүй болохгүй шээ. Нэнэ мастар аваад ирсгүүл одоо готод орж ирсгэлээд асартаа суугаад ажгүй болгосон амьдрах амаргүй байна. Тэгээ ямар ч гэсэн би яалаа гэдэг адилхан юм. Би хаттан орж ирэхдээ одоо асар дээр цоцоод хажуу хав танд гэж хүн байхгүй гараад явах гажих байхгүй. Аа жигд үлийн нүүд мөө замаар явна тэр гүнөндөө дайрахдаа одоо үг төвд ягаар. Тэгэл одоо гэрлээ суугаад жирэмдэн бохинд ол их. Нэг бацаа чиг өгөөл нэг ганган шоронд орчихсон шиг санагдтал байна.
我们这个地方是一个很大的，一直可以在，好多这个地方在吧，马上一个，马上一个，就是这样。马上走了以后，以后过完，叫他这个，村里边，马上走了以后，他那个那个，就好久就好久就把钱拿到，就是不能吞没了，搞这个事。杨皮放掉，是今年杨皮不是现在都满了。 제가 막간 데다 허다 한 닥터라 네 맞나스 매력나는 해서 만드는
нахта аваад ойлаа. А хоёо өдөрчөөд байна. Яхаа. Эргээд тэр нь одоо үдгэн байна. Үдтэй хань сар. За, яа. Одоо хэн цаажи хооронд би өөрөөр юу нэ тэрэг байхгүй юу? А. Монгол тэрэг. Өгөн байхгүй. Нэг тэрэгнийх нь ардын нэг тэрэгнийх нь болон дээр аваачаа тавилаа сайхан хүнд юм бол аа. Тэн дээр нь сайхан тагаа босчих. Тэр өдрийн нэг юм. Ганы арчагаас үүнийг. Аа. Тэр үе чам. Тэр үе жоос ч жоосоо. Аа тэгээ үнтэй жоос. Одооны нэг жоос. Тэр үе нэг жоос одооны мянган жоостой тэмчин байгаа. Аа. Тэр үе ч үгүй. Аа. Тэр үе манаас өдөө олж байна уу? Нэг сар. Аа. Бид тэр ажилласан далай таа. Аа. Нэг сар чалан 20 тийм ба. 27 37 зэрэгэл байж шээсэн. Он надаа ирэх. 27 37 77 он чинь орон 30 жилээр би явах. Хоёр удаас ирнэ. Нэг цалин төрөл зүгээр нэг. 37 нэг юм уу гэх бай. Энэ хасаалтаа одоо чигэд. Огон бүг ачаалт. Хот яа. Хот ачаад нэг шээ. Одоо хон цаг хийгээс чинь. Яа, доошоо зомсч. 25 жилээр үлд ирээд. Аа. Бас манай аа хаан олын нэр дээр аа тэгээ бат нуу хаал үзсэн манай ээжийн төрш би хаал үзсэн. Тэгээ өөрөө мэдгүй өөрөө би 25 жас хаал үзсэн хүрдэг юм. Нэг тун нэг ширхэн баахан чи 10 ширхэн сая баамууч юм. Нэг тун 2000 үед төөрөг авахгүй даа. 7 оноо төр хаал идэлдэх чинь санаа мөн. Аа хос мөн би танаа баяа гэж байна. Тэгээ өөрөө хаал үзсэн. Тэгээ уу ахтад тоск гэж хин даагаад өгөө удаа тэгээ өвгний аваад ба Овон бас өдрө өдрө дандаа хат дийлгүй хүнд орчихсан юм. Аа хүн харж ирээд цаад махаар бол одоо тэгээд өөрөө жив. Танаас өөрөө хаан яах вэ? Би хаан нараад яах вэ? Одоо өдрө өдрө. Овон надаа баян моол хүмүүстэй дан хажаад тох өгөр. Тэгээд хайрны өдөн ч бас тийм аа шүү шүү ингэж хийсэнгүү эртхэд одоо гөвчих юм өлгөө маахаа та. Аа өргөө дадаа зэнцгүүдээ очиж цоон учрал нөө яа нэг төрн байж бас. А ортон өдөд бүр шүүшүү хиймэд хийдгээсэнгүй ирчихсэн юм. Өвдөн ч амар байна. Өгөө суудлын доош мөнгөний талаар одоо өвгөө өөрөө яавал яваа. Аа, тэний өөрөө мод ба. За, юм за. Багшаар залж байна. Багшаар залж байна. Багшаар хүнчэн багшийн залж. Аа, хүн ч юм амар их. Тийм ч удаач тавьж суудлын өөрийнхөө асыг өөрөө авдаг. Тийм тэтгэрэн тэмээ одоо өөрөөдөө яра би ярихгүй. Зүгээр нь одоо хүн над очихгүй хийхгүй л одоо яавал ятанаас өөрөөдөө бол. Жаас тухайн талаар би өөрөө нэг хаан дарахчих гэсэн. Тогоо. Наад хэлтийг нэ багшаар жагаад явбал хөс мөнгөд нь тэр доор нөгөө. Би тэр төрийн чинь донд авах бай гэсэн. Танаас өөрөөдөө бол ямар хариу байна. Тийм зала эльгрим. Болно чи. Тэндээс арсаа хэлдэг тэр шинэ арсаа. Өөрийнхөө арсаа хэлдүүлээд багш явал чи сартаа нэг 2-3 мянган доллары чалалттай байна. Чи энэ зөөж чинь яа ирэх вэ? Аа багш яа дахин чинь одоо өөрөө яа. Яг л чи батар юм сар тахгүй байхгүй. Аа. Тэгээ бид тахмахгүй өөрөө тахдаг. Одоо жоодын жил надаа багш л болно одоо. Тэр нэг сар. Хөрөө удаа гэнэ. 2 өдөр. Тэгэ нэм жоо. Өдөр дөрөв. Бам. Даас цогны талаар би ярихгүй гэсэн юм аа гэдэг нь танаас өөрөө л амт. Гэрийн үүд чи яаж хаа. Чи мэдхгүй ба. Таар. Чи үл энэ яха. Юу ши. Одоо хөрөнд оноо нэг ахтаа ахтаа дуучны юунд явд өтер чи юу гэж хэлдэг юм. Ямар юм. Одоо хөрөнд чи энэ квади чуна гаргав. Азоо хүн зүгээр хамаахгүй. Энэ хүн чинь юм хийдэг хүн юм гэдэг тэмцээ юм хамаардаггүй шүү дээ. Чи тэнгэр дуулаад явах юм тэнгэр чинь бат нь жинжир юм гэж байна. Чи юу нэг жинжир юм байна. Тэрөөс жинжир юм байна. Яасан юм аа? Өөр нэг жинжир юм гэж байна. Ухаан тухай надад хэлээдлээ. Би уучлаарай бас ухаан тухай гуугаар атнаар гоод явуулчих арга байхгүй. Тэр нэг надад явуулхгүй гэдэг үг юм. Хан хаси өчтө би хаси я. Ухаан тухай надад сайн яриадлаа. Юу юу нэ яаж жарах юм? Бүйн аа нэ. Миний өвгөө өвчгөл яа. Муу маамаа байна. Энэ өвчтөөр өвчтөөр хандлаа гэж болж байгаа юм. Аа. Аж хэсэг агаа. Өвчтөөр. Гурнаа даа суусан юм яваад хар урны өвчтөөр. Хар урны юм уу? Аа.
Thank you.
언니를 유해하십니다. 내가 쟁글한 애가 어디다. 더시 엄두를 놓으시면 다 되지. 아, 더시 엄두. 내가 네 공연들은 다 이게 어디까지 해야 되는지. 잘 가. 자, 더시 Мен энэ бүр аарын. Яг үнэн. Чи нэг хасаад. Бодар ичихтэй л аа, бодар ихгүй.
니가 사실 참 너희 그 낫다 일단 해야 되겠지 아이 낫다 어? 어서 꼬시다 아이 응? 아, 니가 진짜 흔했었어 나야 동그러워서 하나 여기나 에이, 이뻐했나? 아, 새우 있겠습니다. 우리 섰다, 왜? 섰다? 아, 맞지? 맞지, 섰다! 아니, 간다. 저 봐봐. 대머리 제가 새우 뽑아서. 대머리. 짜다, 누구나, 아니지노? 더 쎄야지나? 더 쎄야지, 저 로크를 봐서 그지. 아, 저 야식으로 지지나? 근데 섰다, 야. 쟤, 너희들 이곳에 배울 수 있어, 别的地方嘛，别那，真的。啊，还有人，人气才牛的，人气没得到底在哪？人气还没得到吗？我不人气是吧？我阿叔阿叔人气是啊，我气是。我人气的，人气是啊。啊，对，我讲不到那的。 너무 좋지. 하하하. 그게 어려울 수 없는 덕이지. 자, 봤어, 배짱. 아니, 먼저. 봤어, 어, 좀 배짱, 어디서. 하하하. 어, 저기 사진이야. 어, 저, 쟤가 누구 사진이고 싶다, 숙고 싶다. 왜 나한테 왔다, 그러는데. 이때도 왔습니다, 나세, 나세. 나세, 나세. 전에 알았습니다, 나세, 나세. 그게 뭐라고 하면서. 아. 어찌 믿고도 모르겠어. 전에 아세요, 다섯 분 이상 다섯 분 남았어. 월급 때 잡는 거 그거 다 찍힙니다. 네. 오늘 때 믿고. 해 동안. 네, 들어가. 어디 살까 지나요, 야. 안다 없어. 아, 안다 없어. 스피드 생각하지. 아이, 생각하죠. 생각하지. 스타 모든 일이 괜히 시작할 수 없는 것 같아. 시작. 어디 이렇게 가? 아이, 이렇게 가. 세모. 버터가요. 버터가는 아스토그 이제 아스토그 이제 아스토그로. 어이, 아 언제 언제 요거 다시 생각해. 다 돌려봐. 어이, 요거 낙지.
Дал хүрсгэл аа. Аа дал хүрсэн яа. Аа. Дал хүрсэн. Чад өнийг яах чи гэдэг одоо хүнтө тогтно. Одоо тэгээд л хүн юу аах вэ? Дуртай байх төрөлий. Энэ нөөм дий дээр ямар сэ? Арсын арсгаар навьяад болно. Ийм хэлгээд авьяад болно. Өөрөөр хараас төвөнд явчихсаа цагаан нас хэд өртөө хаяа. Хөөр хчихвэл байна. Манай ус бол өннө алт. Хөлдөхгүй амьд явж ирсэн дээ. Бүгөө юм л өдөрөө хөдөлсөх юм. Өөр сурд ийм жүрээр явж ирсэн. Тэнд нөөрүүлчихээд хоол өртгөл. Там нарийн өөртөө хийчихээд маа. Я мараа шоосод удаатай. Чигээр явж л байна. Хани аарсан намаас мүлээ хайр хэлтэлтэй байна. Э чи өөний хоёр хүмүүс гоцхой. Нэг нь гэж, нэг нь шигтэй. Чи яа энэ юм аптисгүй байна. Чи яа? Өөрөө юу гэж үгүй гэж тэгэл яа гэхээр. Аа? Өн ингээ явчихлаа юм. Юу гацтай. Яа. Эй, хамгийн гол чи өн. Одоо ингээд огтлоод нь. Шар махын даваа. Өчсөө өн л одоо. Одоо аарсаа чаалаад авчих. Тэгээ одоороо хань ярахад юу гэж юм байна? Тэгээ хас махан гэж. Натрас мах. Хас махан бараг асан нь байна. Нутрат тийм. Мут махаа яах вэ? Ямар санд жоо арсаа? Одоо л байж хайж байгаа. Ийм л дөрөв арсаа. Нэм арсаа. Тэгээ юм уу? Хүмүүс үү? Энэ нахад нь цагаан хэвээр байна. Ганцаараа гав. Ой, амцтай. Цагаан дээр бас байна уу? Оо, байна байна. Цагаан дээр гадаа амц зүгөр байна. Зүгөр байна. Ачаан дээр хоц хоц юм аа. Готаш гэж аа. Готаш. Тэнд нэг юм байна. Аа. Цагаан дээр байна. Одоо энэ үсэн жууж арсаар хөрсн ингэрч гэж байна. Тийм тийм шүү. Тийм юм уу юм байна. Зурхан сийн арс одоо нас тарахгүй яа. Зурхан сийн арс хөрсн. Тэгэн зэг ингээд нь хэлээд таныг өгөөдийн мэрхүү гэдэг юм байна. Тийм аа. Тийм. Хөдөө халуун гэсэн. Адаа хөдөө яасаар гэж. Аа, энэ зүгээр цагааныхан бүр шийдэж шүүсэний горалтай байсан. Хм. Энэ бүр утгын жагаа гараа нэг. Энэ надаа нэг гаттай аргаар хоногт шийдвэр санаад. Гоороо горлыг байсан. Тийм үү. Тэр сүүн дидэж. Сүүн дидэж байгаа. Ирэг сүүнд болно гэж байсан. Тэгээ бас сүүнийг сүүнс хамгийн сүүн зүйл усаар болоод олчхай сайхан байна. Сайхан намны зүүн мэд. Зөв зөв өөрөөр хэлбэл тастай байна. А чиний өлч одоо юу юу? Энэ надад бол цагаан шүүс. Энэ шингэний наваад. Улаан арсаа сайхан угааж ирэв. Аа. Аза арсаа угааж ирэв. Улаан угааж ирэв гэсэн үгтэй хааж байна. Угааж ирэлээд одоо ганд хийхэр болчих юм жаа таа. Тийм гадаад хийж өгдөө. Аа гадаад хийж. Гадаа хөсөлч. Энэ нэг хэрэг юу вэ? Энэ бол юм аа. Чи яагаад чи юм уу хөдөлгөөд аа? Хөдөлгөөд авчих гэж юм. Ай яа. Энд дээр бичээтэй байна. Яа хоёр чи? Хоёр чи хана бадаа мэйш үү? Уга чи энэ өн бүндийн хагаар юу байна? Одоо ба ингэж яахгүй юм жалаач бодож юм болохгүй. Хоёсон давс хийна. Энэ ба. Энэ ба юу яасаа? Давс дөрвөн жин юм, зургаан жин. Тийм байх уу? Дөрвөн жин гэж байна. Тийм ба. Энэ хэнээс яасан? Их ба.
이거 봐. 다스 이건 막 사서. 어다 작은 놈. 저 응가는 웃지리. 허브르시다. 다스 니 고서. 얼트게 담아르게 시다. 얼트게 담아르게 시다. 허브르시다. 작은 먹이는 어떠 되는 요긴 좀 박셔야 되네. 다스 먹이는 아. 작은 애가. 환기 작은 못 다시다. 아, 환기 작은. 야야 내가 아로운 돈 꿀고 와. 전혀 어떠로다 그러지. 어느 어떤 흔히 한 놈 못 건 전 어울린 저 다단이 다단의 흠줄을 저 흠진이야. 이모 전에 호돌 받아 물살을 집을 내 받아 직선 그 부도 꼬마 한 수 이거 있어. 이모 하도 꼬마 다 어느 근데 어떻게 주고 하도 무슨 이거 하도 무슨 왔고 하는 이거 답사 속에서 있고 내릴 거. 티티티티 아무튼 히스 고쇼 어떻게 닦고 도스테쇼 도스테쇼 먹을 어떻게 한번 놔뒀지 도스테쇼 털 놔둬 그러는 거 그대로는 허튼 하루가 봐봐 어티 언제 받으셔 언제 함께이세 맞았나 맞아야 얼마 이때야 얼마 바로 언제 뛰어 어? 샤르마가 여기서 물이 와야지 언제 흔히 흔히 와야지 그래 원래 언제 살고 왔죠 여기가 저도 덕을 그래 지금 손으로 다 엉글러 놨나 티 언제 살고 줄싸 아하, 여기 이제 붙들어. 바다 어떨에 낚시해 줬으면 응기 들었다. 가르게 왜 박수 안? 어쩌지 어쩌지 진짜 응글 차나 질듣고 있어요 응글 차나 질듣고 있어요 아 티 아 맞아 생 차가래 가면 그때 와라 막혔을 때 그런 거 갖고 와라 티야 만약 없었지 생각하지 그런 짐 써요 어떤 애가 무슨 일 듣고 싶은 짐 써요 我们家的人买了几条子呢？我们家的不是新的，就是的。新的就是。啊，新的就是。新的话，咱家里啥都啥都能，这个活儿一个是的。哎，你那毛巾啊，那都换了套衣服呢。俺弄了都还没到的时候呢，没弄脱。你看的。啊，就这呢。对么？嗯。啊，对。你买了还有个的，没穿的还没穿。啥时候啥？这换了就好大事了。换了就好大衣服。 내가 호를 입었지. 뭐라 그래? 뭐라 그래서 이거? 호를 입거든 호름 같은 거. 하루에 그냥 호름 쓰고 있을 때. 아니 제발 이제 어색 추울. 티시다. 자꾸 추울 입거든. 추울 입거든 하루에 쓰셔. 아, 추울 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 추울. 아, 해지지 추울 입었어. 아, 추울 이거 지금 하루 때부터 떨어 있으냐? 아, 은더마. 야. 이게 소치가 쓰는 하래스야. 아. 진짜 이렇게 줘. 서연 봐. 제 좋은 모습 뭐 유타야. 쇼트네 피가 배우죠. 소리 좋은 뭐 믿나? 아? 좋은 건 되시도. 무슨 일 참아 봐. 네. 단단가 어둡고 따라오나 지금 정부에서 이렇게 매름 갔다 응? 정부에서 휘고 매름 갔다 휘고 매름 갔다 아, 어느 사이 가서 내가 자유입니다 정말 쓴다 아다 이런 정부에 있으시야 정부도 있지 이래 성능 좀 한번 맥주 아, 으뜸 마셔 이러고 마시면 잠깐 받아서 마시기 있을 아마 없을 거예요 아시나 알았어 하루 너 치고 들어 어디
Тийм үү? Аа. Хин орсон шим манай аа. Тийм үү? Яг тийм үү? Яг энэ л байна. Энэ нарийн цаг бол аваа сурцсан одоо төрөлд үү. Нидэхий санаатай болчихсон. Сайн болчихсон. Өөрөө хоцсон гэх болов уу? Хөлтийн ахтан хийхгүй. Өөрөө ч сайн ойлтой болж байгаа. Одоо ойлж байгаа бол сайн. Өөрөө шаг ойлтой ингээд очиж байгаа. Тэгээ болно. Гоц юм. Thank you.
Өрөөд авчээ. Энэ багын хай. Энэ Монгол гэр мэр Нэхий горуу гэдэг Монгол хүний горуу эрдэнэ.
одоо мэрийг бүр баргийн онсоо түр мэдэн бас хэсгэр баг дэлхийгээр юм. Тэгвэл одоо Монгол гэр нэхий хоёр юм болоод одоо тиймээс ойлгоцоогүй байх шүү. Одоо энэ Монгол гэрээр аваад өгдөг бол одоо нүүдэл чинь үндэснээр гол орон сууц. Одоо нүүд буухад амрах төв зажаалахад хөнгө одоо хаа нүүгэн тэн дээр эргээ эргээ шилжээд ипэн тэр гадад натагтаа мэс тийм бохирдл өдрийг үлдээхгүй. Зүгэл одоо мод өсхийг бол үтсэн болохоор өвөл хийсэн цуух дутулаахан зүүнэ халуун тус одоо нар мэхний бодвол одоо нар нөгч шарахгүй шүү дээ. Гараал бол одоо энэ нөхөй гэдэг чинь бас нэг юм шүү. Очир нь ягаад үгэл одоо манаас итэр жалуу насандаа бүр нүүдэл амьдрал яаж ийлээ. Хотор айдаг ариу яажсэн. За өвлий хийдэг 9 хэдэнд ч одоо нүүд буух аж гарддаг. Одоо мал бэлчээр муудаад бэлчээргүй бол мөн малаа бэлчээр дагуулад нүгэл яасан. Тэгэхэд энэ нөхөний гүчинд л одоо хөлдөөс болохгүй амьд ирдээсэн. Хэрвээ энэ нөхөний байсангүй бол бид ч аль одоорын үлдчихсэн байгаа. За тэгэд бодохнаар одоо энэ нөхөд нэг хайр сэтгэлтэй болчихлоо гэж хэлий болмоор байна. Тэгэд л одоо энийг хайд төвдөхгүй үргэлдэл өдлөхөр багтгүй одоо үр хойчстан бас уламжил бүлдээ тийм ийм нэг л хүсэлтэй болчихлоо. Одоо түүхэн дээр аваад хэлдэг бол манай Монгол чирэг их баатар төсөлтэй юутэй гэр өвдөлт хэтэнд аян дээр явах гэдэг нь мөн нэн нөхий их үйл үйл гэсэн. Хавд ханам боотлаад нөхийг өмсөд нөхийг бочаад хорог олчих гээд одоо яах вэ? Даахгүй. Тэрөөсөө бас одоо аян дээр явчихэд хаах гэдэг тэр ард иргэдэй төвчөө өрвөл одоо идэл яваад орон сууж гэж бүр орон сууж хүн соолоо бүр бүрийн даасан тийм байдалтай байсан. Тэгэхээр тэр үед энэ нөхөй бас мөл их үйлдэл үзүүлжээ гэдгийг мэдэж байна. Мэрнэ сан ордын орын